Ах энэ санаа зов дүн дээр чив хийгээс. Гайхаа цонхороо дээшээ хад гараа тартал дүү юм дээр портрет тавьчих. Би уур чадртай жолооч тийм зүүн гар тийшээ ганцхан дараа алдвар шатсан. Тэр явж итл тэр үд чинь 4 сарын 17 нарны зам дээр хаалтчих юмсий. Тэгэхэд юу л энэ гадаа эсгэрээ зөксөд өгөх цаа хаа тийм замын цагдаа. Тэр чинь намайг ганцхан тохиол зөксөөс. Би тэгээд бууж чаа тэр бичиг юм дээр шалгуулах юм уу биш л аа. Би шууд машиныхаа төлхөөр бүөөдсөн чулууцчаа надад дулаан гараас тийчээрэй гэсэн. Тэгэд би өнөөдөр шааш галхаа явах мөр үү биш лээ. Би эсвэл 19 тавилуу залгаа такси дуудлуу гүйл авах. Би шууд хамгийн сайн найз Монголын мисс тэр яг жаггүй хөөрхөн бүсгүй. Тэр бол пүрүсүр. Тэр ихтэр 10 жил нэг ширээн дээр тоглож ирсэн. Пүрүсүрэн лөө залгаад найз нь өнөөдөр ингэ явж байна гэхдээ пүрүсүр. Миний найз бүтий санаа зов. Найз нь одоо очлоо гэсэн. Төдөөдлөг 10 минут өнгөрлөө. Миний найз пүрүсүр ирж шүү. Улаан бэ биерийн зогслоо. Хац тоош бохот пүрүсүр суучих гэсэн. Тэгээд пүрүсүрэн битэр өнөөдөр Монголын бодлт хааны хүмүүс мөн үү биш л байхгүй. Тэгээд пүрүсүрэн намайг Япоо авч явах гэсэн. Би Япоо явах мөн үү биш л байхгүй. Битэр Америкийн Сан Франциско төвд хамгийн олон удаатай хамгийн тацаг зочд бод тацаг. Битэр тэнд очсон зочд бодлынхаа дөрөв дахь цагт зөв 200 шиг. Өрөөнийхөө номерос надад сонь санаг чиглэлээ. Битэр ортол ханын овон улаан. Шалаар дөрөв сарнай дэлбэ. Энд тэнд улаанлаа асаа тавьсан байлаа. Тэр өрөөний яг тийг голд нэг голын ширээ. Тэр ширээн дээр амттай шимжтэй. Хамгийн үнэтэй цайтай бүх юм байсан. Тэд очтол миний сэтгэлийг гонцоох ганцхан зүйл өгөхөд ингээд нэг портал босгоо тавьсан. Түүний тэр портал авах мөн үү? Биш таах. Би өөрөндөө Монголдо булцаж ирсэн л тай. Эсэс клабын ерөнхий менежер баяра. Яг чирэггүй миний хамгийн сайн найз. Тийм дрэсс скалап нь юу юм бэ? Одоо энэ чинь энүүгэнд байт юм да. Хүүхэд нь боглорэд идэг. Тийм борчуудын зах. А тийм наран тул. Тэрний эзэн сайхан сам буюу наран сам боо. Тэрний хүү эсэс скалап сайн төрний ширээнээс одог. Харин миний нэз баяра надад зориулж 2 сайн төрний ширээ зэж өгдөг. Миний ширээн дээр хамгийн амттай шивжтэй. Хамгийн үнэтэй дарснаа байдаг. Тэгэхэд а тийм тэр сайхан сам буюу хүү би хамгаалагч гэдэг дөрвөн бөөс хамгаалагч. Би өнөөдөр тийм дүнхэн бүсээр би амгаалах юм уу биш л аа. Намайг Японоос айкид гэдэг мөнгөлийг хамар. Лавшруулаад гэтэл манай аав биш үү. Би хоншорт ирдэг тийм үү. Баруун гар тийшээ ганцхан дараад мултарч чадсан. Тэр чашаа явж идэлт гэм утас дуурлаа. Аваа тавталт үү. Бойно уу гэтэл. Ах та бүсэнаа зов дүн дээр чив хийгсэн. Гайхаа цонхороо дээшээ хад гараа тартал дүү юм дээр портрет тавьчих. Би уур чадртай жолооч тийм үү. Зүүн гар тийшээ ганцхан дараа мултарч чадсан. Тэр чит тэр үд чинь 4 сарын 17 нарны зам дээр хаалтчих юмсий. Тэгэхэд юу л энэ гадаа эсгэрээ зөксөд өгөх цаа хаа тийм замын цагдаа. Тэр чинь намайг ганцхан тохиол зөксөөс. Би тэгээд бууж чаа тэр бичиг юм дээр шалгуулах юм уу биш л аа. Би шууд машиныхаа төлхөөр бүөөдсөн чулууцчаа надад дулаан гараас тийчээрэй гэсэн. Тэгэд би өнөөдөр шааш галхаа явах юм уу биш л аа. Би эсвэл 19 тавилуу залгаа такси дуудлуу гүйл авах. Би шууд хамгийн сайн найз Монголын мис тэр яг жаггүй хөөрхөн бүсгүй. Тэр бол пүрүсүр. Тэр ихтэй 10 жил нэг ширээн дээр тоглож ирсэн. Пүрүсүрэн лөө залгаад найз нь өнөдр ингэ явж байна гэхдээ пүрүсүр. Миний нэз бүтий санаа зов. Найз нь одоо очлоо гэсэн. Төдөөдлөг 10 минут өнгөрлөө. Миний нэз пүрүсүр ирж шүү. Улаан бэ биерийн зогслоо. Хац доошо буухад пүрүсүр суучих гэсэн. Тэгэд пүрүсүрэн битэр өнөдр Монголын бодлого гэж хэлдэг. 100-124 цагийн хугацаатайгаар ирж байгаа. Тэгэд төдөөдлөгөөс миний нэз баяра надад тэр чихэнд нэг юм сонсголоо шүү. Чихэд өнөөдөр чанд зөрүүлж ганцхан фэшн зохиолсон татвар авсны. Тэр фэшнд 18-23 насны 185 см-с дээш өнгөртэй. Хил ярины хөвжин сайтай. Нүүр биеийн галбар төрх сайтай. Тавигдах шаардлага онгон байх. Тэр фэшнд төрүүлсэн охин бол надтай нэг шинийг өнгөрөв. Энэ яг чаргал тед ганц олж байгаа том боломж. Хэрвээ би тийм баян байсан бол өнөөдөр энд ингэ зогсож байгаа юм биш л аа. Йоо.